За сайн бацгаана уу? Миний өөрийгөө хайрлах уу сүгийг одоо үздэг. Намайг тоогоод надтай хамт өөрсдийгөө хөгжүүлье, өөрийгөө хайрлах сурыг гэж байж байгаа бүх хүмүүстээ маш их баярлалаа. За байгалаа нь яг одоо юуныхаа физик имчилгээнд ороод тэгээд гарч ирээд энэ имлгийнхаа гадаа ингээд сууж байна. Тэгээд ягаад ч юм надад нэг юм мэдрэмж төрөөд тэгээд тэрийгэ таадтайгээ хуваалцъя гэж бодоод шууд ингэ бичлэг хийгээд байж байна. За тэгээд энэ нь яасан бэ гэхээр байгалаа нь сая энэ физик имчилгээ хийлгээд байж байхдаа ингэж бодлоо л би ямар азтай юм бэ гэд. Тэгээд ягаад ингэ азтай вэ гэхээр би энэ хөхний хорт хавдар гэдэг энэ өвчний ачаар миний оюун санаа ингээд нэг тийм сүнсний дахин сэргэлт гэдэг шиг юм болж байгаа байхгүй юу. Урд нь би ингээд өөрийгөө хайрлана гэдэгтэй одоо ганц удаа яг ингээд өөртөө мөнгө зарцуулаад гоё спад ороод эсвэл өөртөө мөнгө зарцуулаад гоё дуртай гутлаа аваад дуртай цүнхээ аваад ч гэдэг юм те. Эсвэл гоё гой сайхны бүтээгдэхүүн аваад тэрийгээ ингээд өөртөө ингээд цаг зарцуулж ийн өөртөө мөнгө зарцуулж ийн гэдэг ингээд ойлгоод байсан байхгүй юу. Тэгсэн мөртлөө одоо би дэй болж байгааг мэдэхгүй тэг ингээд нэг юм жоохон уг нь бол ингээд миний бие цаанаасаа арьс марснаас ихсүүлээд ингээд харшил маршлаас ихсүүлээд ингээд зөндөө асуудал байгаад байхад тэрийгээ ерөөсөө ингээд анзаарахгүй гэх юм ингээд яваад исэн байгаа байхгүй юу. Тэгээд ягаад ч юм энэ өвдсөн маань надад нэг юм азтай гэдэг мэдрэмж төрүүлэхээс гадна надад ийм хариуцлага гэдэг зүйлийг авчирсан. Хариуцлага гэд тэгэхээр яагаад гэхээр надад ерөөсөө миний амьдрал өөрчлөгдөд 2 мм л дут байсан. Миний энэ хөхний хавдар маш том одоо тийм маш том гэдэг нөгөө айгуу тийм aggressive ийм хавдрын төрөл байсан боловч тэгээ маш том байсан боловч 2 мм хэрвээ энэ маржинаас айл хэдийн гараад одоо өөр эргэтнэлүү ингээд үсэрхийлээд эхэлжсэн. Тэгээд 2 мм-ийн одоо тий юу байсан байгаа байхгүй юу? Одоо өөр эргэтнэлээр үсэрхийлээд ингэх тийм одоо эрсдэл байсан. Тэгээд 2 мм-ийн өмнө би тий барьж аваад ингээд имчилгээ хийлгээд ингээд одоо хурж байгаа юм байгаа байхгүй юу? Тэгээд ийм болохоор ч тэр юм уу миний хариуцлага гэдэг бол энэ өөрсдөө зөндөө олон гадаад байгаа эмэгтэйчүүд, ээжүүд, ганц бие эмэгтэйчүүд яагаад би гадаадд байгаа гэдгийг ингээд онцлоод байна гэхээр би өөрөө нэг гадаадд байгаа болохоор начиг юм эмэгтэйчүүд зөндөө байгааг мэдчихэж байгаа байхгүй. Нөгөө нэг өөр хөвгтдээ хамаг сайн сайхан өгчих юмсан гэдэг тэгээд өөрсдөө ингээд юу яаж чаддггүй те. Нэгэн төрлийн өөрийгөө ингээд одоо мартаад гэх юм уу мартна гэж хэлэхээр яг мартаж байгаа биш л те. Нөгөө нэг сэтгэл зүйн эрүүл мэнд гэдэг ямыгаа бүр ингээд юу ачгсан явж байгаа. Тэгээд сэтгэл зүй гэдэг чинь эрхтэй юм байна. Сэтгэлээрээ хүн өвдөх юм бол биеийн дагаад өвддөг юм байна. Юмд их санаа зовоод ах юм бол бас ингээд өвдөд юу ачдаг юм байна ч гэдэг юм үү. Нэг иймэрхүү юмнууд болоод тэгээд энэ нэг ягаад ч юм би нэг өвчнөө ингээд эрт мэдэж авсан нь надад нэг юм хариуцлага байглаа чи бурхан чамайг ингээд дахин нэг боломж олголоо. Тэгээд чи энэ боломжоо заавал ингээд бусдад түгэх хэрэгтэй гэсэн нэг ийм юм надад ирсэн байхгүй юу. Нэг тийм чи энэ хорвоод хүн болж төрснөө чи учир ийм юм аа гэдэг ийм санааг л би ойлгосон юм. За тэгээд энэ санааны үүднээс ер нь бол энэ өөрийгөө хайрлах уу гэдэг YouTube сувгийг нээсэн. Тэгээд юу ч мэдэхгүй мөртлөө edit хийж мэдэхгүй мөртлөө тий хүнд яаж харагдах нь хамаагүй гэдэг ингээд нээсэн. Урд нь би өөрийнхөө хувийн амьдралыг ер нь дотроо өөртөө байлгахыг тий одоо гэр бүл онцгойлон гэр бүлийнхаа амиг тий тэр одоо нөгөө нэг ад жаргалаач хүмүүсээс нууй тэгээ зовлон гунигаач бас хүмүүсээс нууй гэдэг тийм төрлийн хүмүүс байхгүй. Тийм ч учраас сошиал медиа дээр итгэхгүй одоо нөгөө хүмүүсийн сториг үзэж лайк дардаг те эсвэл нөгөө юм шеэрлэх төрлийн хүн байлаа. Тэгээд энэ өвчснөөс хойш өөрийгөө өөрчлөе. За тэгээд өөрийгөө хайрлах нь чухал юм байна. Миний урд нь өөрийгөө хайрлаж байгаа гэдэг ийм ойлголт бол
буруу байсан юм байна. Тэгээд энийг ер нь бусдад хэлэх ёстой юм байна гэдэг юм би ингээд ойлгоод авсан байна шүү дээ. За нэг тийм юм байна. За 20 дугаар гэх юм бол би нөгөө ингээл бодоодсэн сая өөрийнхөө сүүлийн юу анх YouTube бизнес хойш бичлэгүүд ингээл үзсэн чинь нэг амар их зовлон ярьсан, өвчин ярьсан хүн болоод хувирсан юм шиг би ингээл тэ хүнд хуртагдсанаа ч яриад ганц биеэрээ ганцаараа ингээд хүүхдээ өсөж ийсэн тухайгаа ч яриад ингээд тахаар намайг нэг амар зовлон ярьсан хүн гэж ойлгож магадгүй. Яг үндэ бол яг энэ бол миний амьдрал тохиолдсон зүйл. Энэ зүйл тань тохиолдоогүй гэж болно. Таны амьдрал энэс дээр байж болно. Минийх шиг юм туулаагүй хүн болвол энэ хүүхэн чи айгүй их зовсон юм байна. Үгүй яг уу тухайн үед би өөрийгөө зовсон гэж бодож байсан. Гэтэ одоо миний ойлголт бол би ингэж бодож байгаа хгүй. Бурхан манай багш надад ингээд нэг манай коуч маань хэлсэн. Бурхан ингээд хүнд даах зовлон өгдөг. Гэхдээ их зовлон дааж байгаа хүн энэ хорвоод ихийг хийж бүтээхээр ирсэн байт юм аа. Тийм ч учраас тэр нөгөө биеийн хатууж үлээд юм уу баг багтаа ингээд үдэж байгаа энэ зовлон бэрхшээл чамайг ингээд том болоход чинь хэрэг болох учраас том болоод ингээд энэ хорвоод их том зүйлийг хийхэд чи хэрэг болох юм сэтгэлийн хатыг өгөж багтжин их зовд юм аа. Ингээд залуудаа их зовдөг гэсэн юм ярьсан баггүй. Тэгэд би тэрнээс юу гэж бодсон гэхээр тэгээд тэр зовлонгоо ингээд тэгээд даагаад явсан хүн нь ирээдүйд ингээд энэ хорвоод дэлхийдээ ганцхан өөртөө биш бусдад ингээд сайныг түгээхээр ирсэн хүмүүс байдаг. Хэрвээ тэрийгээ давж чадаагүй хүмүүс нь одоо тэгээ нөгөө архичин болдго хүмүүсгүй болвол ингээд өөр тийшээ явдаг тухай ингээд ярьсан баггүй юу. Тэгээ тэрэн дээр би бас тэгж бодсон. За бурхан ерөөсөө надаар нэг юм хийлэх гээд би энэ хорвоо дэлхий дээр ирсэн байна. За тэгээд энэ өвдөхтэй минь ч гэсэн холбоотойгоор нэг юм учир байна гэж би бодохгүй юу. Тэгээд тэр учрынхаа дагуу ч гэсэндээ ингээд ер нь тийм төгс бус тэ нэг юм одоо ингээд миний бичлэгийг үзэх юм бол нэг тийм жоох уйтгартай шүү дээ. Яа гэвэл тэ ингээд нэг газар сууж байгаа л тэ нэг ярьцдаг тэ нэг тийм юу байхгүй илүү дутуу нэмж тачир гой юм зураг бичлэг видеонууд юм байхгүй л юм хийгээд ах юм санагдаад байна. Гэтэ яг би яг хийж байгаа зүйлийг минь ингээд нэг сонсох яг юм найдвартай гэх юм ингээд надад миний яриад байгааг нь юу яриад байна гэдгийг ойлгоод тэгээд нэг хэн хүнд би туслах юм зорилго тавьсан. Нэг хэн хүний толгойд нь ингээд майндсет нь ингээд нэг юм өөрчлөлт хийхдээ нэг хэн хүний амьдралд нэг сайхнаар нөлөөлөх юм хийх юм бол надад хангалттай гэсэн бодолд төрсөн учраас би юм хийж эхэлсэн. За тэгээд тэр нэг удаа нэг юм ярьсан байхгүй юу? Миний бичлэгний доор би нөгөө нэг яагаад тэр анх тэр нөгөө нэг хүнд хуртагдсан тухайга бичлэгээ ингээд хийсэн бэ гэхээр шүү дээ. Би одоо ерөөсөө тэр ингээд миний амьдралд өнгөрөөд явчихсан. Тэгээд ийм нэг experience бөгөөд ийм юм болсон юм аа. Надад ийм юм тохиолдсон. Тухайн үед би бол ингэж ойлгоод амар их гондоод тэгээд хэцүү явж исэн. Тэгээд энэ бол ийм миний өөртөө итгэлт ингээд нөлөөсөн ийм зүйл байсан гэдгийг ярьсан. Гэхдээ би энүүгээрээ юу хэлэх гэсэн бэ гэхээр надад амар гоё юм ч байхаа. Ер нь бол надад experience болоод тэгээд өнөөдрийн байгаль гэдэг хүнийг тэр одоо амьдралд маань тохиолдсон зүйл бүтээсэн юм аа. Тэрнээс биш би дэлхийн нэгэн хүнээр өргөдүүлэхэд эсвэл бол тэр миний охины аав өөр хүнтэй хуурсан тэр хуураа явсан эмэгтэйг би юмуулах гэж хэлээгүй. За тэгээд би actually тэр нөгөө эмэгтэйд баярлалаа шүү дээ. Тэгэхээр надад нэгэн тань болохгүй одоо тийм хүн байсныг би маш эрт дээрээ мэдсэндээ баяртай байгаа. Хамтдаа суугаад 10-20 жил болоод 3-4 хүүхэдтэй болсныхаа дараа битсэн бол яа тийм ээ. Тэгэхээр би бол миний өнөөдрийн хинбэ, өнөөдрийн одоо хаана хүрсэн бэ гэдэг бол тэр эмэгтэй ачаар би одоо тэр юугаа аль хэдийн эртхэн сайхан мэдэж аваад ингэ явсан байна л да. Тэгэхээр нөгөө нэг юмыг харах өнцгөө өөрчлөхөөр өөр тохиолдож байгаа юм хэцүү зүйлийг хүртэл харахтаа ингээд тэ энэ намайг хүчтэй болгох гээд юм болж байгаа юм байна. Намайг ийм амьдралыг ингээд юмыг харах өнцгийг маань өөрчлөх гээд юм болж байгаа юм гэдэг ийм одоо юу хэмдэ ийм бодол
төрөөд ирэхээр тэр нөгөө туулж байгаа тэр зүйл маань тийм зовлон биш эсэргээрээ их өөр юм болж хуурдаг юм шиг санагдсан. За тэгээд нөгөө нэг бас нэг энэ хууралтын тал дээр нэг юм хэлмээр байна. Тэр нь юу вэ гэхээр одоо ингэж байгаа байхгүй юу? Зөндөө олон эмэгтэйчүүд ингээд тэгээ тэр намайг хуурсан. Тэгээ ингээд та манай гэр бүлийг ингээд юу ячлаа. Тэгээ нэг юм айлгүй хүүхнээсээс болоод ингээд гэр орон маань ингээд сүрчлээч гэдэг юм уу тийм ингээд нэг юм ярьдаг. Тэгээ бүрэн хүүхдүүд маань ингээд өнчрөөд үлдлээч гэдэг юм уу тийм юм ярьдаг. Юм чинь нөгөө хоёр талтай гэдэг шиг тэгэхээр тэгээд явж байгаа эр нөхөрт асуудал байгаа гэдгийг бид нар ингээд хүлэн зөвшөөрөх дурггүй зүгээр ингээд тэр нэг эмэгтэйч юм уу ингээд нэг тийм юу яасан байдаг штэ нэг тийм үзэн атсан юм байгаад байдаг. Тэгэхээр би бас одоо энэ сүүлийн нэг өвдсөнтэйгээ холбоотойгоор юу гэж бодсон бэ гэхээр ингээд чи ингээд өвдөн штэ бүр амар ингээд бүр хэвтэрт ортлоо өвдөд нойлд орох чадамжгүй болоод ингээд юугаа одоо яа тийм хүндэрсэн ч одоо муугар хэлэхэд ингээд бөсөө хүнээр арчуулах хэмжээнд хүртлээ. Тэсгүй бол ингээд өвдөх үед чи нөгөө нэг сайн хань ижилтэй байгаадаа баярлах хэрэгтэй юм лээ. Тэгэхээр хэрвээ чамайг тэгж өвдөхөд чинь хажууд чинь байж чадхааргүй ингээ өөр хүн ингээд явах ч юм уу тийм хүн байх юм бол эртхнээс ер нь бол хоёр тийш болцсон дээр шүү дээ. Эртхнээс чи өөрөө хорвоо гэдэг чинь өөжим энэ хорвоо чинь баялаг чинээс илүү мундаг тийм чамайг хайрлах тийм хүнийг олж авахтай энэ чам боломж гэж харуул бас нэг өөр байх юм болов уу гэж би харж байна л та. Яа тэгэхээр би өөрөө тэр амар devastating хэцүү зүйлийг туулаад яагаад гэдэг энэ асуултыг өөрөөсөө маш удаан асуусан. Яагаад намайг тийм ингээд яагаад ийм гоё амьдралаа хамтдаа босгоод ингээд явж чадаагүй юм бэ? Тэгээ яагаад ийм хөрхөн тэгээ охин төрүүлээд өгж байхад намайг хуурсан юм бэ гэж би өөрөөсөө амар их удаа асууж байсан. Тэгсэн чинь одоо би ингээд хоёр дахь амьдралаа зохиогоод ингээд би одоо тэгээ ингээд нөхөртөөгөө явж байхад миний нөхөр намайг ямар их хайрлаж байна тий. Намайг би ер нь хүнээс хайр гуйх ёсгүй юм байна шүү дээ. Энэ хүний чинь хин нэг хүн чамайг хайрладаг бол тэр хайрын цаанаасаа л ундраад идэм байх гэдэг ингээд ойлгоод эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар ингээд эмэгтэйчүүд ингээд хайр гуйгаал хин нэгэн хүнээс ингээд чамайг хайрлахгүй байгаад тахт чинь л ингээд муудал цаадал өөр хүүхдийнхаа дэргэд ингээд те янз бүр болгоод л ингээд тисээ төвчээд л те одоо эсвэл хүүхдүүдэд аавтай байлгая гэж бодоод ингээд тисээ төвчээд идэг. Гэхдээ яс юм дээр яг чамайг тэгээд хараад өсөж байгаа тисээ төвчж байгаа хүүхдүүд чинь том болоод ямар болдог вэ гэхээр бас нэг юм тисч төвчсөн нөгөө одоо тэг өөрийгөө хайрлах ханаа сонгож мэдгүй. Тэгээд бас яг адилхан нэг ийм хүнтэй очронгуудаа бас нэг тисэж төвчсөн амьдралаар амьдрах байхгүй юу? Харин эсвэргээрээ чи аз жаргалтай байгаад чи өөрийнхөө амьдралыг би ингээд өөрийнхөө нэг үн цэнийг мэдхээр нөгөө нэг хин нэгэн хүнээс хайр гуйхаа болоод би өөрийнхөө аз жаргал нь байна. Би өөрийнхөө хүссэн юм хийн. Би өөрийгөө би өөрийнхөө замаар явах юм байна. Би өөрийгөө хүснээрээ хайрлах юм байна гэдэг ирэхээр нөгөө нэг тэр нөгөө одоо үр хөвгт чи тэрэж харж үздэг юм лээ. Тэрнээс биш одоо нэг тийм үр хөвгтэй эцэгтэй нөсгөн бүтэн өсгөн гээл те араас нь чи хайчж үгээл эсвэл хардаад ингээд гүөх бол хэрэггүй юм байна гэдгийг би ойлгосон. Би бас яг тэгж үзсэн байхгүй юу. Эхнийхээ аавыг ингээд намайг хуурсныг мэдчихээд тэгээ мэдсэн мөртлөө би ингээд хүүхдээ аавтай нүсхий гэсэн шийдвэр гаргаад ингээд хамтдаа амьдрах гэж баг нэг жил шахуу оролцсон. Тэгээд нэг жилийн дотор би баг нялх охиндоо баг чаама өгсөн баха. Би өөрөө ч амар муухай хартай өөрийгөө танихгүй хэмжээнд хүртэл юм муухай хүн болоод би өөрөө одоо тий орилж хашгичдаг ингээд тийм амар ууртай уцаартай хүн болж хувраад өөрийгөө ч танихаа болох хэмжээнд ингээд хурж үдсэн болохоор таадтай хэлж байгаа. Тэгээд тэрнээс хойш одоо ингээд 12 жилийг туулаад явсны дараагаар одоо л нэг юмтэй юу гэж ойлгож байна гэхээр ямар тэнэг байсан юм бэ? Тэгээ ямар азар тэ ингээд энэ зүйл надад тохиолдоод тэгээд ямар азар би ингээд хоёр тишээ болсон юм те. Би урд нь ингээд миний охиныг
тэгээ төрсөн ааваас нь илүү хайрлаж чадах хүн байхгүй гэдэгт бүр ингээд төгс 100% итгэсэн байсан ч үгүй эсвэргээрээ тийм хүн байдгийн биш үү. Тэгээ ингээд хий нэгэн хүнээс хайр гуйх шаардлагагүй маань ингээд чамайг цаанаасаа хайрлах бүр ингээд тийм хүн гарч ирдэг юм байна. Гэдэг ийм юмыг ингээд ойлгосон. Тэгээд хэрвээ хий нэгэн хүн одоо тиймэрхүү одоо амьдралыг туулаад ингээд явж байгаа бол өөрийгөө сонгоорой. Өөрийнхөө үн цэнийг өсгөөрэй. Өөрийгөө хайрлаарай. Өөрийгөө хайрлахаар угаасаа чиний шийдвэр чинь шал өөр гарах байхаа. Тэгээ өөрийгөө хайрлна гэдэг чинь чи өөрийгөө хайрлаж байгаараа өөр хүүхдээ хайрлаж байгаа байхгүй юу? Өөр хүүхдээ хайрлахын тулд чи өөрийгөө арчилж хамгаалж өөрийнхөө сэтгэл зүй ингээд бүх юмд хайртай байх хэрэгтэй юм а гэдэг санааг одоо би маш сайн ойлгосон учраас ингээд тайттэйгээ ингээд өөрийнхөө амьдралыг яриад тэ болсон болоогүй гэдэг бүх юмаа яриад өөрийнхөө journey-г яриад ингээд би одоо миний сул тал ийм юм байна. Би одоо энтэйгээ ингээд ажиллаж байгаа гэдэг нь яриад байгаа. Тийм ч учраас яг надад нэг бурхан азартай нэг 2 мм-ийг өмнө 2 мм миний хавдар ингээд хараад явахаас өмнө ингээд надад одоо тэг юу өгöd одоо сайн гэх юм өгöd намайг ингээд ямар ч байсан аварсан байна. Тэгэхээр би энэ одоо аварсныгаа зөвхөн өөрийнхөө давыг шаарлуулад өөрийгөө ингээд тэгэл өөрийгөө ингээд явах биш. Би хий нэг үнд заавал тус болох хэрэгтэй. Энэ бол миний хүн болсны ингээд нэг тийм хийх хэрэгтэй юм. Тийм хүн болоод би одоо суурга янз бүрийн босхоос илүүгээр би хий нэгэн хүний амьдралд амьд байгаа дээрээ туслая гэсэн ийм шийдвэр гаргасан байхгүй. Тийм ч учраас ингээд тэг өөрийнхөө зовлонгч нуухгүй яриад жаргалагч ингээд нуухгүй таадтай үзүүлээд их үе ингээд юу өвдсөн зовсон ингээд үхгээд ижсэн хүн ингээд аялаа явж штэ. Зөвхөн толгойд байгаа бодлоо л өөрчилсөн тэрнээс өөр юу ч өөрчлөгдөөгүй. Эсвэргээрээ юм дороотсон миний хувьд бол 2 хөхөө ингээд алдаад тэгээ одоо ингээд тэрнээсээ болоод ингээд имчилгээ хийлгээд саяхан би ингээд найзуудтайгаа хамт йогийн дасгал хийлээгээ баярлж исэн чинь удалгүй ингээд миний гар хөл ингээд бадараад гар ингээд 2 гар маань ингээд бадараад ингээд сонирн болоод ингээд сайн физикал эмчээсээ ингээд терапевтээс асуусан чи ингээд бүх юм дээр ингээд take it easy байгаад би одоо ингээд эрүүл хүн шиг ингээд бүх юм хийж чадахгүй байгаа. Ингээд бодох юм бол ингээд амар зовлон тоочвол амар тэг ингээд тэрэнч болохгүй нэмж болохгүй ингээд эсвэргээрээ миний хувьд болохоор би болж байгаа юм дээр нь төвлөрмөр байгаа байхгүй. Би болж байгаа юм дээр нь төвлөрөөд болж байгаа юмыг ингээд гоё одоо дүгийлгэж гаргаад тэгээд өөртөө байгаа энэ ад жаргалтай юмаа сайхан хараад сурыг гэдэг ингээд өөрийнхөө тархийг ингээд train хийж гин тэгсэн чинь болдгийм биш үү? Болохгүй юм тоож дэвэл бүх юм болохгүй байна. Болдог юм тоож дэвэл хүүх зөндөө олон бас юм байна шүү. Би бас ад жаргалтай амьдраад байгаа юм биш үү гэсэн юм байгаад байна. Тэгээд би ер нь бол өөрийгөө боломжийн сайхан ад жаргалтай амьдарч байгаа гэж харж байгаа. Хэдийгээр ийм эрүүл мэндийн хувьд ч юм уу physical challenge байгаа ч гэсэн тийм болохоор юмныхаа харах үнцгийг өөрчлөх юм бол бас илүү нэг цаатлын боломж гэх юм уу цаатлын юмыг олж харах юм байна. Чи хэрвээ ингээд зовж байгаа бол чамд ингээд нэг хэцүү юм тохиолдсон бол тий энийг ингээд өөрөөр харах гад үзвэл тий ингээд тэр туулж байгаа юм чинь ч гэсэн чамд амархан болохоос гадна цаатлынхын reward цаатлынхын юм харж чадах юм байна гэдэг ийм санааг бас таадтай хэлье гэж бодлоо. Тэгээд би ер нь шүү дээ энэ YouTube бичлэгээ хийхдээ ингэж байна. Одоо ингээд яг нэг юм гоё мэдрэмж төрөөд яг юм нэг дотор нэг намайг ингээд энийг хэлэх ёстой шүү гэсэн юм ингээд нэг намайг ингээд юу яагаад байгаа юмыг одоо bother хийх юм эсвэл намайг ингээд одоо шаналгаад байгаа гэх юм уу тийм юм ашууд ингээд тааттай ярьчихж байгаа. Тэнгүүд юу болж ийн гэхээр одоо өөрт ч гэсэн сэтгэлийн хувьд нэг тийм нэг чихрээ ингээд найцтай хуугаад идсэн шиг нэг тийм гоё мэдрэмж төрж байгаа байхгүй. За тэгээд таад маань өнөөдөр сайхан өнгөрүүлээрээ. Даалгад нь яг одоо 2025 оны 5 сарын 8-ны өдөр яг ийм мэдрэмж төрсэн байна. Тэгээд таадтайгээ нэг сайхан inspiration хийгээд нэг тэг ингээд нэг жохон ч гэсэндээ босгоод авсан бол маш их баяртай. Тэгээд
миний бичлэг таалагдж байгаа бол ингээд лайк хийгээд бас найзуудтай шеэрлээрэй гэж хэлье. Тэгээд энэ subscribe button дээр дараагүй байгаа бол дараарай. Яагаад гэвэл би бас нэг өөрийнхөө цагийг зарцуулаад тайлбарыг ингээд юм хийж байгаа тийм өөр цаг гэдэг чинь хүнд ямар үнэтэй илээ. Тэгэхээр бас та хэдийн маань хийх зүйлх юм бол миний энэ ярьж байгаа бичлэгт энэ subscribe button дараахын, like дараахын, share-лэх юм хийгээрэй. За тэгээд бас миний хэлснийг бас нэг жоохон бодоод үзээрэй. Тэгээд хүний ярьсныг ингээд нэг сонсох нэг өөр хэрэг. Харин ингээд эргцүүлж бодсон тохиолдолд тэр нь бас нэг одоо үр дүнтэй байгаад нэг цаашдаа танд нэг юм нэгийг бодогдвол нэгийг сонсож хоёрыг бодогдуулах гэдэг л. За ямар ч хэсэн нэг тийм танд ашигтай юм болж хувирах юм. За тийм юм болохын тулд заавал ямар ч хэсэн нэг сонссныгоо ингээд эргцүүлж боддог байгаарэ гэж хэлье. Ингээд түр баяртай.